Эрхлэг боловсролын сургууль төгсөгчдөд мэрэгчлээ хэрхэн сонгох, за эсвэл мэрэгчлээ буруу сонгосноос үүднээс сургууль орхих зэрэг асуудалтай тулгардаг. За харин нэгэнт ажлын гараагаа эхэлчихсэн хүмүүсийн хувьд цаашдын карьерээ хэрхэн төлөвлөх, ажил дээрээ хэрхэн амжилт гарах гэд нийгмийн бүхэл шатнд байгаа хүмүүс ажил мэрэгчлийн чиг баримжаа олох тал дээр асуудалтай тулгардаг. За тэгвэл яг энэ чиглэлд иргэдэд зөвлөгөө үйлчлэгээ үзүүлэх зорилготой ажил мэрэгчлэл судлал мэрэгчлийн магистрийн хөтөлбөр өнгөрсөн хичээлийн жилээс эхлэн Монгол улсын их сургууль дээр хэрэгжээд байна. За энд суралцаж байгаа 26 оюутны хувьд Монголд анх удаа энэ чиглэлд академик төвшөнд сурч боловсрч байгаа юм. Ажил мэрэгжил судлал мэрэгжлийн магистрийн зэрэг олгох хөтөлбөрийг Герман улсын холбооны хөдөлмөрийн агентлагийн их сургуулийн дэмжлэгтэйгээр боловсруулж, манай хөдөлмөрийн зах зээлийн онцлог болон Монгол хүний онцлог тохируулж суурьшуулад байгаа юм а. Түүнчлэн Монгол улсын их сургууль багш судлаач агсан төвшний оюутнуудыг богино олон урт хугацаанд дадлагжуулах, мэрэгжил дээшлүүлэх хөтөлбөр хэрэгжүүлэх, судалгаа хийх ажлын хүрээнд урт хугацаанд хамтран ажиллахаар болчихжээ. Боловсрол сан шинжилгээ хааны юм. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны дэмжлэгтэйгээр Монгол улсын их сургууль дээр бол энэ ажил мэргэж судлалын хөтөлбөрийг бол анх нэгж явсан байна. За санхүүжүүлж байгаа байгууллагууд нь бол Германы олон улсын хамт ажиллагааны нийгэмлэг, Австралийн засгийн газар, Швейцарийн хөгжлийн агентлаг гэх мэт томоохон санхүүжүүлэгчд бол энэ хөтөлбөрийг бол дэмжиж байгаа. Хөтөлбөрийн өрөөнд бол Германы хөдөлмөрийн агентлаг, за Манхем их сургуулийн профессорууд бол ирж туршлага, мэдлэг, мэдээлэлээ солилцож байгаа. Өнөөдөр улсын хэмжээнд ажилгүй олон ажил эрхэлдэг байсан ч өөр ажилд орохоор хайж байгаа 35,000 орчим иргэн байгаа юм а. За харин 12,000 ажлын байрны захиалга холбогдох газруудад ирсэн боловч зөвхөн 7,500 хүн ажилд зуучлагджээ. Энэ нь хөдөлмөрийн зах зээлд ажил мэргэжлийн зөвлөх ямар төвшөнд хэрэгцээтэй байгааг харуулж байгаа юм а. Өнөө улсын сургууль сурж байгаа сурагчдын дунд бол одоо ирээдүйн хэн болох, ямар мэргэжлтэй болох чиглэлээр одоо системтэй, шинжилгээ хааны үндэстэй одоо мэргэжлийн зөвлөгөө мэдээлэл бол тутмын байгаа нь харагдаж байгаа. Тэгээ хоёрдугаарт бол хэдийгээр одоо мэргэжлийн сургуульд хэлсэд орцсон байгаа ч гэсэн тухайлбал одоо мэргэжлийн сургуулийн төвд одоо коллеж тийм ихтэй сургууль сурж байгаа оюутнууд ч гэсэн өөрөө хэлбэл бас энэ асуултад тулгардаг юм байна харагдаж байгаа. Сүүлийн үе зүгээр нэг хийсэн судалгааны дүнгээс бичээ ойлда. Хөдөлмөр эрхлэлтийн одоо өшиг судалгаа, хөдөлмөрийн зах зээлийн судалгааны дүнгээс харахад ихтэй сургууль сурж байгаа оюутнуудын талаас бараг илүү хүн яг суралцж байгаа мэргэжлийн болон өдөр сэтгэл төдийлөн одоо хамааралтай биш байна. Магдгүй цаашаа одоо мэрэгжлээ солих тийм ачиг хандлагатай ч биш болох юм гэж дүн гарч байгаа. За нөгөө талаас зөвхөн одоо энэ боловсролын байгууллагаар зогсохгүй хүний амьдрал бол насан туршийн одоо боловсрол гэж өнөөдөр дэлхийдээр ярьж байгаа. Хүн амьдралынхаа явцд бол мэрэгжлээ солих одоо юу гэдэг өөрчлөх дахин мэрэгж шаардлагууд үүсч бий болдог. Тийм учраас хүний бүхэл амьдралын туршид энэ ажил мэрэгжил гэдэг зүйл бол дагалдж явдаг учраас өнөөдөр энэ чиглэлсэн тогтолцоо үүсгэхээ зайлшгүй болох шаардлагатай байна. Ажил мэргэжил судлал хөтөлбөр нь салбар дундын хөтөлбөр өчөр Монгол улсын их сургуулийн улс төр судлалын тэнхим, социологи нийгмийн ажлын тэнхим, боловсрол сэтгэл судлалын тэнхимийн багш нар хамтран хичээл зааж байна. Тэд Герман улсын холбооны хөдөлмөрийн агентлагийн их сургуульд мэргэжил дээшлүүлэх сургалтад хамрагдсан бөгөөд цаашид ч үргэлжлүүлэн хамрагдах юм а. Ажилгүй хүмүүсийн одоо сэтгэл готрол ч юм уу тий сэтгэл зүйн зөвлөгөө өгөх ч юм уу эсвэл мэрэгжил сонгох үйл явц ч юм уу эсвэл ажилгүй удаан байснаас одоо сэтгэл зүйн төвний нөхөн сэргийг шаардлагатай байдаг юм уу тий эсвэл холбон зуучлах үйлчлэгээ түн цааш үзүүлэх шаардлагатай байдаг ч юм уу эсвэл ерөөсөө энэ хөдөлмөрийн зах зээлд тех энэ бодлогын асуудлыг яаж өөрчлөх вэ гэдэг ч юм уу чиглүүлөх вэ гэдэг ийм асуудлууд ч өөрөө ийм олон мэрэгжлийн цаг дээр судлагдаж байгаа юм. Цогц асуудал. Ажил мэргэжлийн зөвлөх үйлчлэгээ үзүүлэх хүмүүс бол одоо тухайн хүний цаашдын амьдралт нь, карьерт нь одоо хамгийн чухал нөлөөлөл үзүүлэх юм хариуцлагатай ажлыг хийж байгаа. Тэгэхээр энэ оюутнуудад одоо танай хөтөлбөрийн зүгээс хичнээн төрлийн хичээл зааж, ямар ямар ур чадваруудыг одоо тэр хичээлүүдэрээ дамжуулаад олгож байна. Улс төр судлалын хинхэн байна. Бодлого тийм ээ талаас нь ажил мэргэжлийн бодлого хэрэгцэн орчин одоо институтчлэл бодлогын хөгжил талаас. За нөгөө талаас бол социологи нийгмийн ажлын тэнхэн бол хөдөлмөрийн зах зээлийн судалгаа, хөдөлмөрийн одоо наривчсан одоо асуудлууд, ажил мэргэжлийг дагсан нийгмийн асуудлууд ямар байдгийг өнөөдөр. За нөгөө талаас бол яг сэтгэл судлал, сугын одоо хүмүүжлэх ухаантай боловсрол судлалын тэнхмийн багш нар маань бол сэтгэл зүйн одоо асуудал, нийгмийн сэтгэл зүй, сугын хүмүүжлэх асуудал болсон зөвлөгөө
одоо зөвлөх хүнд байх ёстой тэр нийгэм сэтгэл зүйн бол ямар чадварууд мэрэгчл одоо хэрэгтэй вэ тэр талаас нь орч. Тэгэхээр энэ одоо уран тэнхим тунцсандаа тулгуурлаж байгаа хөтөлбөр маань 10 гаруй одоо мэрэгжлийн хичээлүүдээс бүрдэж байна. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд төрийн болон төрийн бус байгууллагаар дамжуулан ажил мэрэгжлийн чиг баримжааг олгож байна. За гэхдээ энэ салбарын ихэнх мэрэгжилтнүүд зөвхөн богино хугацааны сургалтад хамрагдсан байдаг юм а. Аймаг дүүрүүдэд одоо хөдөлмөр халамжийн үйлчлэгээний хилтэс газрууд болон за бүр иргэдэд хамгийн ойр хорон дээр бол яг одоо энэ хөдөлмөр халамжийн ажилтнууд байгаа шүү дээ. Тэгэхдээ яг одоо хөдөлмөр эрхлэлтэд зуучлах нь гол энэ уу халамжид зуучлах үйлчлэгээний илүү цохилж байна уу энэ тал дээр яаж анхаарч байгаа вэ? Яамны зүгээс бол халамжаас хөдөлмөрлөө гэсэн бодлогыг баримталж ажиллаж байгаа. Тийм учраас өнөөдөр ажилгүй байгаа иргэдэд хөдөлмөрлүүлэх ажил зуучлах үйлчлэгийг хийх анхны тулд авж байгаа арга хэмжээний нэг нь бол ажил мэргэжлийн чиг баримжаа олгох үйлчлэгээ давхар явьж байгаа. Хөдөлмөр эрхлэлтийн нийтлэг үйлчлэг гэж байдаг. Энэ бол тухайн иргэнийг бүртгэх, тэгээд ажил мэргэжлийн чиг баримжаа олгох зөвлөгөө мэдээлэлээр хангах, энэ дараагаар бол ажил зуучлах үйлчлэгийг хийдэг. Энэ үйлчлэгээний дунд ажил мэргэжлийн чиг баримжаа олох үйлчлэгийг орхицсноор тухайн хүн ажил зуучлахтаа гаргадаг маш олон төрлийн алдаа байдаг. Энээс орчлонжилхийн тулд ажилд хэрхэн зуучлагдах вэ гэдэг эн зөвлөгөө мэдээлэлээр ажил мэргэжлийн чиг баримжаа олох үйлчлэгээр давхар нэрвэж байгаа. Ажил мэргэжил судлал магистрийн хөтөлбөрт суралцагчдын тэн хагас нь яг одоо энэ хөдөлмөр эрхлэлт зуучлалын салбартаа ажилтдаг хүмүүс байдаг. За тэдний хувьд хичээл дээр үтсэн зүйлээ яг ажил дээрээ баттаж хэрэгжүүлж эхлээд байна. За тухайлбал бид яг одоо сонгоархын дөрөв хөдөлмөр эрхлэлтийн албан дээр ирээд байгаа юм. За энэ хүү албаны хувьд өмнө нь зөвхөн иргэд өөртөө сайн дурын үндсэн дээр хандсан тохиолдолд хөдөлмөр эрхлэлтийн үйлчлэгээ зөвлөгөө үзүүлдэг байсан бол одоо өөртөө яг хичээл дээр үтсэн судалгааныхаа аргачлалын дагуу хороо бүртээ судалгаа хийж ажил зуучлах шаардлагатай зөвлөгөө авах шаардлагатай тухайн зорилтод бүлгийн хүмүүсээ өөртөө олж ханддаг болсон байна. За энэ дагуу одоо зөвхөн бүлгийн сургалтын өрөөтэйсэн бол ийм ганцаарчлсан зөвлөгөө өгдөг тустай өрөөтэй болоод байгаа юм а. Хөдөлмөр эрхлэлтийн албаны мэрэгжилтнүүд өмнө нь зөвхөн ажилд зуучлахад чиглэж ажилддаг байсан бол одоо ажил мэрэгжлийн чиг баримжааны шинчилсэн аргын дагуу тус дүүргийн иргэн энх хамгаалалтантай дөрөвдөх удаага уулзж байна. Энх хамгаалал хүнсний технологич мэрэгчлэр 6 жилийн өмнө сургуульд төгссөн боловч өнөөг хүртэл мэрэгчлэрээ ажиллаагүй юм а. Олон удаагийн уулзалтын дүнд тэрээр бүтэн цагийн ажилд зуучлуулахаас илүү өөрийн ур чадвар тулгуурлаж хуваарь эсгийн урлал эрхлэх боломжтойг ойлгож инкубаторт бойдж суралцсан одоо доороо ажилтаа авч ажилуулах хэмжээнд хүртэл өсөж дэвшээд байна. Үүний тулд тэрээр тест бөглөж өөр тохирох мэрэгжил ажлыг мөн тодорхойлуулж байна. Тэгэхээр энд одоо ганц хоёр удаа ирээд уулзаад одоо энэ зөвлөх үйлчлэгээ дуусгачаагүй дөрөв удаа ирсэн цаашаа ч ирэх бах тий. Яагаад ингэж олон удаа ирж байна? Тэгээд ирэх болгонд одоо ямар ахиц твшил гарч байна? Дэлхийн удаа ингэж уулзахад чиг баримж байгаа мэдхгүй байсан тий. Тэгээд хоёр дахь удаа уулзахад за чи энэ чиглэлээр ингэж ажиллаад үзгээд гэр зур би ингэ гэрээр ингэж хийчихсэн л та. Тэгээд гэрээрээ хийгээд ганцаараа хийгээд гараас их тийм ахицтай юм гараагүй. Тэгээд эргэж ирээд би одоо ингэж ажлын барьтаа олмоор байна тий. Гэрт болохоо ингэж ноос идэл болохоор жоохон ингэж хүссэн бүрдчихгүйсэн л та. Тэгээд надад ингээд ажлын байр олж ихийн боломж олцсоо байна уу гэдгсэн. Тэгээд жижиг дундын инкубатор төвөд жижиг дундыг дэмжих төв төр чи ингээд яваад чи бид хэд ингээд ажлын чинь байрыг те тал өнөр нь би чамд ингээд санал болгож байна. Түрээсээ чинь хөнгөчлж өгөө гэд. Тэрний үдэн дээрээс би одоо жижиг дундад одоо үйл ажиллагаа явуулаад ерөнхийдөө жигтэрч ингээд сайхан үйл ажиллагаа явуудж байна. Энийх арга үйл дээр явуулсан бол бид нар ерөөсөө ажил хайж ирсэн үү? За ийм ажлын байр байна. Аа өнөөдөр тань ажил хайж байгаа ажилч аа дахиад ирээрэй гэдэг юм. Эсвэл энэ хүн маань одоо тагч ирэх урам зориггүйгээр гараад байсан байх гэж бодож байна. Тэгээ энэ ажлын үйлчлэн чиг баримжааны юм шатраасан цаавал ирэх дүүргэн төрөх хөгжүүлэх тэгээд сэтэлжүүлэх нэг чиглэл өгөх тэг шийдвэрийг одоос тухайн иргэн танилц одоо ажил үйлчлэгийг танилцуулснараа шийдвэр гаргахад бас туслах юм болох хамтар шийдвэр гаргахад туслах энэ үйлчлэгийн үүд хэлмэрч тавьчих энэ чиг баримжаанд илүү өгөхгүй байдаг тэр нь бас маш өгдөг болсон юм байна. Ажилтан ажил олгогч хоёр талын энэ одоо эрэлт нийлүүлэлтээр энэ асуудал маань шийдэгддэг. Гэвчих одоо яг энэ хөдөлмөрийн байгууллагууд дээр энэ зуучлал хөдөлмөрийн биржүүд дээр яг энэ үйлчлэгийг үзүүлдэг байгууллагууд дээр яг энэ асуудлыг энэ мэрэгжил сонголтын асуудлыг нөгөө нарийн сай ойлгоогүй дээр нь нөгөө ерөнхий боловсролын сургуулиуд дээр бас багш нар маань яг энэ чиглэлээр илүү мэдлэг мэдээлэл байхгүй учраас яг одоо энэ хөдөлмөр эрхлэлт
хүчлэлтэй хариуцж байгаа хөдөлмөрийн биржүүд байна. Мөн одоо аймаг орон нутгууд дүүргүүдийн хөдөлмөр халамж үйлчлэгийн эхлэлцэн хөдөлмөр хэрэгслийн албан дээр ажиллаж байгаа яг энэ ажил мэргэжлийн зөвлөгөө өгдөг мэргэжлтнүүд маань энэ чиглэлээр бол мэргэших зайлшгүй шаардлага байна. Ажил мэргэжлийн зөвлөх нь хөдөлмөр эрхлэлт боловсролын чиглэлээр төр хувийн хөвшил. Олон улсын иргэний нийгмийн бүхий л байгууллагад ажиллаж судалгаа хийх боломжтой. Тухайлбал ерөнхий боловсролын сургуульд багш, нийгмийн ажилтан, аж ахуй нэгжид хүний нөөцийн мэрэгжилтэн, мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллага, ихтэй сургуулийн сургалтын алба зэрэг ажлын байрыг нэрлэж болох юм. Зарим суралцах хугацаанд төрийн захиргааны байгууллага, хөдөлмөр халамж үйлчилгээний газар хилтс, ихтэй сургууль, мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллага, ерөнхий боловсролын сургууль, ажил олгогч, аж ахуй нэгж байгууллага дээр дадлаг хийдэг байна. Тус хөтөлбөрийн суралцагчдын нэг Саран Туяа Монгол улсын их сургуульд сэтгэл судлалын чиглэлээр бакалаврын зэрэг эзэмшжээ. Энэ туршлага дээр үндслэн хувийн хөвшөлт хөдөлмөр зуучлалын чиглэлд ажилтдаг юм. Саран Туяагийн ажилтг Монголын Захим институтийн хувьд ажилтнаа энэ чиглэлд сургаснаар дараах өөрчлөлт гарсан гэж дүгнэж байна. Харьцангуй зөвлөх үйлчлэгээ бол сайжирч байна. Тэ? Магадгүй одоо ингээд өсөлтөөр судалгаа хийж үзэхдээ ажил хайж ирж байгаа хүмүүс ажил зуурлагдах нь бас арай дутаа харьцуулахад бол илүү болж байгаа. Зарим бодлого тодорхойлох төвшөнд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас суралцж байгаа хүмүүсийн нэг нь Дэм Дэмбэрл юм. Тэрээр салбар яамд эрхэлдэг ажлынхаа дагуу ажилгүй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлд эзэмссэн мэрэгжлээ ашиглах зорилготой гэлээ. Ажил мэргэжлийн чиг баримж олох үйлчлэгээ даа мандалгаар яг хөөр нэг хэсэг нь бол яг нөгөө ерхий боловсрол мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллага ихтэй сургууль суралцагчдад чиглэсэн ба нөгөө хэсэг нь бол ажилгүй иргэдэд бол хийсэн байгаа. Тэдгээр иргэдэд их хэрхэн одоо ажил мэргэжлийн чиг баримж олохгүй гээд. Тэгээ миний хувьд л яг хөдөлмөр нийгмийн амгалан ямгийн салбарт ажилт болохоор ажилгүй иргэдэд их чиг баримж олох уу? Ихэн тэд нартай чиг баримж олгож одоо ажиллах уу? Тэр талаар нь илүү судлах шаардлагатай болсон болохоор энэ хөтөлбөр тавьсан. Монгол улсын их сургуулийн ажил мэргэжил судлал хөтөлбөрт бакалаврын төвшөнд эзэмсэн мэргэжил харгалцахгүйгээр 2.5-аас дээш голчтой хүмүүс элсэх боломжтой. Цаашид тус хөтөлбөр элсэгчдийн эрэлтэд тулгуурлан зайн сургалт нэвтрүүлэх бакалаврын төвшөнд энэ чиглэлийн мэргэжилтнүүдийг бэлтгэдэг болохоор зорж байна. Ингэснээр танхимын сургалтад догтмол хамрагдах боломжгүй хүмүүс ажил мэргэжил судлал хөтөлбөрт суралцах боломж үүсэх нь сацуу. Иргэдэд ажил мэргэжлийн чиг баримж олох мэргэжилтнүүд улам олон болох юм. Ма